Мэдээллийн технологи шуудах харилцаа холбооны газраас телевизийн өргөн нэвтрүүлгийн аналог системийн нэвтрүүлэгчийг зогсоох хугацаа тойрыг баталсан. Энэхүү хуваарийн дагуу фон систем шилжүүлэх ажил орон нутагт дараах үе шаттайгаар хийгдэнэ. Орхон уул аймагт 9-р сарын 25, 10-р сарын 5-ны өдрүүдэд аналог системийн нэвтрүүлгийг зогсоож фон систем шилжихт бол хэрэглэгч та бэлтгэлээ ханга телевизийн нэвтрүүлгээ фон системээр хүлээн авна. Харилцаа холбооны зохицуулах хороо.